Гүйцэтгэлийн үнэлгээ 2024 оны задгай даалгаврыг тайлбарлаж өгөх гэж байна. Тэгэхээр энэ дээр тухайн хуримтлал, одоо миний хуримтлал гэсэн ийм Excel-ийн файл өгөгдсөн байна л да. Ийм одоо нэр нь бол ийм нэртэй. За, сарын хувьд болохоор юу гэхээр сар одоо ийшээ өгөгдсөн байна. Өөрөөр хэлбэл A баганд саруудыг, B баганд бол орж байгаа орлогуудыг, C баганд бол үлдэгдлүүдийг, D баганд бол нийт одоо хүүг тооцож болж байгаа хүү үлдэгдлүүдийг бол яг тооцож болж байгаа Excel-ийн D баганд бол бичигдсэн байна. За, хамгийн эхнийх нь юу гэхээр жилийн хүү 19% хүүтэй. Тэгэхээр энд маш сайн ажиглах ёстой зүйл нь юу гэхээр жилийн 19% хүүтэй гэж өгөгдсөн байна. Хадгаламж байвал, тэгэхээр ямар ч лээсэн жилийн 19% хүүтэй гэхээр эдгээр жилүүд нь нийлээд 19% хүүтэй гэж үзэх юм бол сард хэдэн хувийн хүүтэйг тооцох тооцооллыг D3 нүдэнд оруулах гэж байгаа. Тэгэхээр D3 нүдэнд өөрөө 158 гэсэн өгөгдөл тооцооллыг бодчихсон биш үү те. Энэ бол хариу гараад ирсэн гэсэн үг. За, тэгэхээр аль тооцоолол зөв бэ? Тэгэхээр өөрөөр хэлбэл асууж байгаа асуулт нь 158 яаж гараад байгаа юм бэ гэдэг асуултыг л асууж байгаа юм. Сайн уншаад дахиад уншаарай. Жилийн 19% хүүтэй хадгаламж байвал сард хэдэн хувийн хүүтэйг тооцоолох тооцооллыг D3 нүдэнд оруулав. D3 нүдэнд тооцооллыг оруулсан. За, тэгэхээр хамгийн эхлээд бид нарт өгөгдсөн тоо бол 19% гээд өгөгдсөн жил. Тэгэхээр нэг жилд хичнээн одоо би сарыг хэдэн сар гэсэн биз дээ, тийм үү? Хэдэн сар гэдэг вэ? Тэгэхээр жилд 12 сар гэдэг. Тэгэхээр би үүнийг бол яг нэг сарыг тооцож олохын тулд 19-ыг хуваах нь 12 буюу энэ хариу зөв байна шүү дээ. Энэ хариу зөв байх нь тий. Тэгэхээр ямар ч томьёог оруулахдаа D3 тэнцүү гэж хэзээ ч оруулахгүй. Тэгэхээр би энд тооцооллыг оруулж байгаа бол энд D3 гэдэг нүд нь угаасаа яг сонгоцсон л бол бичигдэнэ. За, дараагийнх нь болохоор юу гэхээр 19-ыг хуваах нь 12 гээд ингэсэн байна шүү дээ тий, хамгийн эхнийх нь бол тэгэхээр 19% хүүтэй хүүг 12-д хуваах юм бол нэг сарын хүү гарна. Гэхдээ 100-д бол яг ямар ч үржих шаардлагагүй. Энд мөн адилхан 19-ыг би хэзээ ч яг 100% гэж үзэхгүй. Тэгэхээр энэ жил гэж байгаа юм чинь яг 19-ыг 12-д хуваачих юм бол миний жилийн нэг сарын хүү бол гараад ирнэ. Энэ бол тэгэхээр яг буруу тооцоолол нэ. Тэгэхээр зөв хариу бол 2 гэж хэлсэн тийм ээ. За, дараагийнх нь юу вэ гэхээр C5 нүдэнд 2 дугаар сарын үлдэгдлийг тооцож байгаа бол аль тооцоолол зөв вэ? Дахиад C5 нүдэнд 2 дугаар сарын үлдэгдлийг бид нар хариу гаргаад авсан баг. Тооцож байгаа бол гэвчсэн биз дээ, тийм, тооцож байгаа бол. Тэгэхээр өөрөөр хэлбэл D5 C-гийн 5 гэдэг нүдэнд хаана байгаа вэ гэдээ харч. C-гийн одоо 5 гэхээр энд биш үү? Энэ тоо яаж гарч иж байгаа? Энэ тоо яаж гарч иж байгаа вэ гэдгийг би бодож болно гэсэн үг. За, тэгэхээр одоо харъя. Мэдээж үлдэгдэл гэж байгаа юм чинь би яах юм? Энэ үлдэгдэл мөнгө тэр хүүгээ нэмээд хамгийн эхний орлогоо 2 сарын орлогоо нэмчихлээр энэ гарч ирнэ. За, одоо бүгдээрээ харъя. Энэ дандаа муж одоо нүдний хаягуудаа хэлнэ те. C-гийн 4 байна. C-гийн 4 дээр нэмэх нь D-гийн хэд байна? Энэ дээр D-гийн 4 нэмэх нь B-гийн хэд байна вэ? B-гийн 5. За, зөв хариу хаана вэ? Бүгдээрээ харъя. Энэ биш үү те. B-гийн 5 дээр нэмэх нь C-гийн 4 нэмэх нь 4. Тэгэхээр нэмэгдүүний байр өөрчлөгдөхгүй. B-гийн 5 дээр нэмэх нь C-гийн 4 нэмэх нь D-гийн 4 гэж бичсэн ч яах болно. Тэр угтаа бол харах юм бол бид нар сая энийг би жоохон багасгачихъя. За, энэ угтаа бол яаж харагдаж байна вэ гэхээр үлдэгдэл тоо бол C нүдний дөрөвдүгээр хаяг дээр байна. C-гийн дөрөвдүгээр нүдэн дээр байна шүү дээ. 50,000 төгрөг гэдэг бол. C-гийн 4 дээр нэмэх нь D-гийн 4, нэмэх нь B-гийн 5. Тэгээ энэ дээр хариу гарч байгаа. Тэгэхээр энэ бол яг зөв байх юм шүү дээ. Энд хариу тооцоолол зөв болчихно. За, ингэж бодох нэ. Эхний юунууд бол энэ. Нөгөө урт хэмжээний бичлэг явуулахлаар магадгүй явахгүй байж магадгүй гэж таслаад оруулж байгаа шүү за.